Дэд хөйл 17 дугаар бүлэг. Чи өөрийн бурхан эзэнд өө сэвтэ ямар нэгэн согогтой үхэр хонийг бүөрг. Учир нь тэр чиний бурхан эзний өмнө жигшүүрт зүйл юм. Эзэн бурханаас чинь чамд өгч буй хотуудын аль нэгэнд та нарын дунд суудаг эрэгтэй эмэгтэй хэн нэгэн хүн түүний гэрээг зөрчин эзэн бурханы чинь өмнө муу үйл хийж миний тушаасны эсрэг өөр бурхтад очиж зарагдан тэдэнд эсвэл нар сар тэнгэрийн аливаа эрхст мөрөг бөөс энэ нь чамд мэдэгдэж чи түүний тухай сонссон бол сайтар шалгаж үз. Хэрв тэр нь үнэн байгаад Израиль дийм жигшүүр тэрэг гарсан гэдэг нь батлагдвал чи тийм бузар муу хэрэг хийсэн тэр эрийг эсвэл тэр эмийг хотын дааман хаалга руу аваачиж чулуу чулуудаж аал. Алуулах хүнийг хоёроос гурван гэрчин амаар алахтун. Харин ганц гэрчин амаар бүү ал. Түүнийг алах үед эхлээд түүний эсрэг гэрч нарын гар хүрч дараа нь бусад бүх хүмүүсийн гарыг хүрг. Та нар өөрсдийнхөө дундаас муу муухай хэргийг тэгж зайлвал. Хэрв хотын чин доторх маргаанаас бивийнхээ цусыг урсгасан юм уу? Бивийтэйгээ маргалцсан. Эсвэл бивийе зодсон зэрэг шийдвэрлэхэд хэцүү хэрэг гарвал чи босож эзэн бурхныхаа сонгож авах газар руу явж Левовгийн тахилч юм уу? Тэр үед байх шүүгчдэр очиж тэдний тухай асууж лавл. Тэгвэл тэд чамд хэрхэн шүүн хэлэлцхийг заана. Чи эзний сонгон авах газраас тэдний чамд өгсөн шийдвэрийн ёсоор гүйцэтгэ. Чи тэдний заасан бүхнийг ёсоор гүйцэтгэхийг анхаар. Тэдний чамд зааж өгөх хуулийн зүйл анги тэдний чамд хэлж өгсөн шийдвэрийн ёсоор гүйцэтгэ. Тэдний чамд хэлсэн үгээс баруун тийшч зүүн тийшч буу хазаа. Эзэн бурхандан үйлчлэхээр тэнд зогсож буй тахилч юм уу? Шүүгчийг сонсохгүй давилуун загнах хүн байвал тэр хүнийг алах ёстой. Израилаас муу муухайг ингэж зайлуул. Тэгвэл бүх хүмүүс түүнийг сонсож айгаад дахин тийм давилуун явдал гарахгүй. Эзэн бурханаас чинь чамд өгч буй тэр газар чи хурч очоод түүнийг эзэмшиж тэнд оршин суухтан бидний эргэн тойронд байгаа бүх үндэстнүүдийн шиг өөрсдийнхөө дээр хааныг залъя гэвэл чи заавал эзэн бурхныхаа сонгох хүнийг л өөрийнхөө дээр суух хаанаар зал. Чи ах дүүсийнхээ хэн нэгийг өөрийнхөө дээр суух хаан болго. Харин чиний ах дүү биш харин хүнийг өөрийнхөө дээр суух хаанаа бүү болго. Тэрээр өөрийнхөө төлөө адууга өсгөх ёсгүй. Адууга өсгөхөөр хүмүүсийг Египт рүү буцаахч ёсгүй. Учир нь эзэн та нар энэ замаар дахин хизээч буцах ёсгүй гэж та нарт айлдсан бэлээ. Тэр хүн өөртөө олон эхнэр авч зүрх нь уруу татагдах ёсгүй. Тэрээр өөртөө зориулан алт мөнгө аривжуулж болохгүй. Тэрээр хаан ширээнд залрангуутаа Левовгийн тахилч нарын өмнө байдаг энэ номоос энэ хуулийг өөртөө хуйлмал ном дээр хуулан бичиж аваад өөртөө хадгалж түүнийг амьдралынхаа бүхий л өдрүүдийн турш унших ёстой. Энэ нь тэр хүн энэ хуулийн бүх үгсийг эдгээр зарилгийг хянан сагснараа өөрийн бурхан эзнээс айн эмээхийг сурахын тулд бөгөөд түүний зүрх нь ахдуу нараасаа дээгүр өргөгдөхгүй тулд хууль дүрмээс баруун тийшч зүүн тийшч хазаахгүй тулд юм. Энгэснээр тэр өөрөө болон хөвгүүд нь Израилийн дунд урт удаан хаанчлана.